сонгуулиа сонгуулийн хооронд амьдрдаг юм шиг амьдрдаг. Сонгуулиа цааш бүх юм дуусах юм шиг ханддаг асуудалд. Бүх асуудлыг сонгуулийн өнцгөр харж шийддэг. Ийм байдлаар одоо явж байна шүү дээ. Одоо ингээд яг хоо цалин төлбөрийн нэмгийг одоо дэмжиж байна. Гэхдээ ингэж одоо бүүндэж ингэж тулгуу одоо ойрхон нэмэх нь бол эдийн засгийн асар их охиролтой. Одоо бид нар сонгуулиас өмнө 334 дэрүмэйг бол нэг өндөр настан төтгөрийн одоо настан хөгжлийн бэрхшээлтэй улсуудад бэлнээр тараанаа сая төгрөгийг. Сая төгрөгийг. 21,000 тарж байгаа. Оюутнуудад одоо цалинг энэ сараас ирэх сараас эхлээд одоо алгаад эхэлнэ. Тэгээд дээр нь нэмээд одоо энэ цалин ингэж нэмэгдэнэ. Ингэхлээр ч одоо ер нь сонгуультай холбоотой бичиг нь эдийн засгаас зөрүүлчих гэж байгаа юм шүү гэж одоо. Яаж энэ их бэлэн мөнгөний надад урсгалыг улс орны эдийн засаг даах юм бэ? Инфляци явж өгнө үстэй. Үүнийг одоо харж байгаа хүн байна уу? Үнийг ер нь одоо яаж шийдэх юм бэ? Айгуул энэ чинь сөрөг үрдэг сонгуулийн үеэр гараа штэ эсэргээрээ харин. Хамгийн өмнө нэмэгдээд ямар ч одоо тийм одоо үр дүнгүй асуудал бол. Тэгэхээр зэрэг би ямар санал тавих гэж байна вэ? Зэрэг ерөөсөө цалингаа хэдэн хувь нэмэх гэж байна? 50% нэмэх гэж байвал 6 сарын хугацаатай сар сар 5% нэмэ. 10 сарын хугацаатай. Ерөөсөө нэг сард нь сар тутам 5% нэмэхээр ийм маягаар нэмэхгүй ингэж одоо тулгуу ойрхон 2 бөөндөж нэмэх нь бол эдийн засгийн одоо инфляцийг маш ихээр одоо өөрөгдөж эдийн засаг тохирлооч оруулна. Ер нь ягаад ер нь цалин гэр нэг тогтмол одоо ийм бага багаар нэмдэг. Нэг туйлын шугангаар ингэж нэмдэг гэдэг нь шилжиж одоо шийдвэрлэж болдгүй юм бэ гэсэн нэг санал.